Шүүнд битсэн цагтл. Холын жочин шүү минь сайн байна уу? Яваад 3 хончлоо шүү минь. Гадаад их далайдаан ганганан гунганаад нисээд хөрчхөн хөөрхий амтан минь. Эхлээд ирэх чинь чамайг эртгэн эрүүлзээд өөрийн нутаг зорьсон газардаан хүрээд очихыг чинь хүсэжсэн боловч үнэндээ эрүүлжээд явсны чинь хойноос элэг зүрх энсэрч гансарсан шүү. Сууж амар дорыг чинь орхын болгондан хамгийн түрүүнд хараад амждаг. Ирсэнгүү болохоор чинь сормуус чигтдэг нь яалтай билээ. Манайд ирээд арай 10 хонж амжаагүй ч аргагүй л тасчтэй шүү чи бид хоёр. Уулзах ёстой бүхэн учирдгийн ёсоор галуу шүү чи бид хоёр, би ээж нь шүү чи хүүн болоод энэ дэлхийд уулзаж өнгөрөх нь мөн ч зузаан их хувь тавилан юм аа. Миний галуу хүү ирээ гэдээ дуудахад чи тэр холоос ээж руугаа талжин малжиг алхаад Nasıl баржин баржин гаё. бодох юм болгон ирчил байх шиг үзэгдээд байх нь яалтай билээ. Галуу шүү минь эрүүл тэнхлүүн сайн л явж байгаасай гэж ээж нь эндээс хүсэж байна. Хөдөөгийн бурхан бүсгүй шүүнэ хончин ээжээс.